Сайн байна уу хүмүүстээ. Өнөөдрийн 100 дамжсан аялалгын нэвтрүүлгээ бид одоо цовруулаа 40-50 оны зааг гэж хэлж болно. Энэ үе рүү логик дараалалтараа орж байгаа маа. Тэгэхээр өнөөдөр би Хаяр Багатай уулзахаар гэрт нэрэд байна. За манай Хаяр Бага бол урлагийн гавья цэцгэлтэн профессор. Манай эстрад хөгжмийн түүхийг бол одоо маш сайн мэддэг, маш их судалгааны ажил хийсэн. Ер нь одоо миний эхлэлсэн нэвтрүүлгийн 40-од оноос хойших түүхийг бол одоо маш сайн мэддэг учраас би өнөөдөр Хаяр Багатайгаа жоохон хөөрөлдөе гэж ирлээ. Би таныг одоо Монголын анхны цэргийн үлээвэр хөгжмийн даргын хөөгт гэж мэдхийн. Тэгээ та бол одоо нэгэн урлаг талдаа элит талын тийм хөөгт байсан байж таарна. Эстрад сонирхтгэл байж таарна. Залуу байсан байж таарна. Тэр үеийн түүхээс бидэнтэйгээ хуваалцаачээ өнөөдөр. Би чинь 1935 оны модон хайтай хүн. Тэр 40-од онд бол 5 настай, 41 онд улсын цэргийн эстрад чанс хөгжмийг одоо үйлдэж байгаа их тэгнэг 6 настай байж. Тэгээ тэнд л одоо анхны тоглолтуудыг үлжээсээ сахуулаад хойших юм мэддгийм. Тийм учраас миний эстрад хөгжмийн тухай ойлголт бол ер нь цирктэй холбоотой их тэгнэг. А яагаад төгсөөр нэгдүгээрт циркийн хөгжим циркийн номеруудын хооронд дуу дуулдаг бас тийм програмтай байлаа да. Хөтөлбөртэй. Тэгээ тэр дуун дотор нь циркийн бөмбөрсөн жамцын довдон Сасхар самбай гэдэг дуу нэг гарч дуулдаг хөгжмийнхаа өмнө их хошин аястай дуулна. Яг инээд төр нь одоо инээд хүүхд босгоо инээд муутай товтонгой дуултаар өчигөө инээдэг дуу нь юу гэж байгааг мэдэхгүй мөртөө тэр нэг дуулж байгаа намбнаас нэг хөгжилтэй сэтгэл төрөд ийм. За тэгээд цогцол магва гарч ирээд зөвлөлтийн чайка гэдэг дуу дуулна. Шахлаа гэдэг шувууны тухай дуу юм. Тэр нэг тийм вальс байдаг. Тэгээд дуулах тэр ингээд ингэрт нөгөө саксофон хөгжимтгийг би мэдэхгүй л дээ. Энэ ингэр дээр нэг юм төлхүр шиг юм байгаад тэр энэ гэрийн ха төлхүрийг хаяхгүй тулд ингээд зүудгийн багтаа гэж бодож байсан чинь одоо юм мэдэн болсон хойно санахнаа. Нөгөө саксофоныхын тогтоогөр байсан байж тэр чинь. Тэрэнд энэ чэйшн дээр ингэр дээр нь явж байгааг би гэрийн ха төлхүрийг зүүшгэхэд дуулж байна гэж боддог хүүхд юм чинь. Мон тийм мэтэр одоо. Тэгээд ер нь сэтгэл их тод сайхан байдаг юм бол циркийн тоглолт байсан. Тэгээд удирдаач нарыг харж одоо баглахаа ямар сайхан хөгжим, ямар сайхан хөгжим тийм гэж бодоод ингэв. Хөргөжвийн хаян хэрва 1935 онд төрсөн. 1947 онд цэргийн хөгжимтэй амьдралаа холбосон түүний уран бүтээлийг хөгжимч, хөгжмийн зохиолч, удирдаач багш, номын редактор, хөгжмийн зүтгэлтэн, ардын армийн офицер, олон нийтийн зүтгэлтэн гэж ангилж болно. 1957 оноос 1961 онд Москва хотноо Чайковскийн дэрэмж хөгжмийн их сургуулийн цэргийн удирдахч ангийг дөөргсөн. 1961 онд цэргийн нөхөр цэрэнтэйгээ хоёулаа дуу зохиосноор уран бүтээлийн гараагаа эхэлж дуу, магтуу, удирдахтал хөгжим, марш, бүжгийн болон каноны хөгжим, цэргийн хөгжим зэрэг төрлөөр 1000 бүтээл тоорвжээ. 1962 онд Улаанбаатар шишдүүдийн дэгд Сэсэргийн хамт жаз найрал хөгжим, 1972 онд Нямдуржийн хамт үлгэр жишээ үлээвэр найрал Хөгжмийн дэргэд джаз эстрад соён хамтлагийг шинжлэх зохион байгуулсан Монголын эстрад хөгжмийн хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулсан нэг юм. Монгол улсын урлагийн гавьяд зэтгэлтэн. Ер нь бол 40-од оны чинь хөгжмийн онцлог бол гоцлдуу байгаа юм шүү. Тэр үед бол гоцлдууг нэг юмд боддоггүй. Ер нь одоо цөмөрөөд нийтээрээ дуулдаг. Одоогоор бол найрал дуу юм да. Гэхдээ цөмөрөө унисон одоо нэг л хоолойгоор дуулна. Ихэвчлэн. Ихэвчлэн нэг хоолойгоор дуулна. А тэгээд тэр дуулж байгаа дуунууд нь одоо бол одоо их орны сэтгэвчтэй. Байн, дайм байлдан зориулсан одоо сэргийн маягийн энгийн газрууд хүртэл тийм л дуу дуулна. Цөмөрөө. Тэгэхээр 40-од оны дууны гол нь бол ер нь нийтийн дуу байсан байна. Нийтийн найрал дуу. Одоо цөмөрөө одуулаад дуулдаг. Тийм дуу ноёлж байсан учраас хаяа хаяа гоцол дуу гарч ихтэй зэрэг их содрон. Одоо сонсдно тэнийг их анхаар сонсно ийм байдалтай. Тэр үе чинь одоо ван шианз гэж байлаа. Араачвар явж байгаа юм а би ярьж байгаа штэ. Хятад ажлын клуб гэд нэрдэг шианз байлаа. Өөрөөр хэлбэл таны одоо хөгжмийн мэдрэмж аа мэдрэмжэд одоо буусан тий. Энэ одоо бол одоо сэтгэлд байж байгаа юм бол одоо хятад ажлын клуб буюу шианзны одоо тэр үе чинь уран сайхал гэж ярьдаг байсан юм доо. За тэгээд сайжлах юм бол
төв театр гэж ярина. Ер нь ингээд ингэсгээл дуусандаа энэ гол юм бол манай анхны найр дуучин 43 онд байгуулагдсан гэж байгаа 7 хүнтэй. Тэгээд дээр нь жүжигч нэмэгдээд нэг 40 хүн болдог байсан. Тэр нийт бас сайн мэдхгүй найр дуу гэж үг байхгүй тэр үед чинь. Тийм ээ. Тэгэхээр тийм хоор гэж ярих үү? Оо одоо хоор гэж ярина. Ер нь хөгжмөс хоч композитор гэж ярина. Дуучтай хоор гэж ярина. Тэгээд одоо сүйд гэд нэг юм их ярьдаг. Ийм сүйд, тийм сүйд гэхдээ би одоо энэ сүйд гэж юу юм бол гэсэн чинь чуулбар хөгжим байсан юм байна да. Тэгээд бас нэг тийм хэлбэр их байдаг байсан юм. Сонь шүү. Одоо сүйд гэдэг чинь бас их онцгой чухал хэлбэр шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр үед л хэлжсэн. Биш үед оноо ихэр сүйд Монгол ороод ирсэн байгаа сүйд чинь. Сүйд гэд нэг би одоо энэ сүйд майдын сүйд юм болов. Энэ их шоугад тэр ингэж байгаа юм болов ухаантай бодоо. Тийм хүн хэлбэрээр байсан юм. Ингэж бодож байгаа маа. Эстрад хөгжим бол үнэхээр улсын циркийн джаз найр хөгжмөснө ихтэй. Гараа нь бол эндээс ихсэн. Гэвч энэний өмнө энэ ширүүлсэн байсан таа. Тийм бай. Энээс өмнө ч байгаа. 30-аад ондч байсан бай, 20-аад ондч байсан бай таараа. Энэ шиг манай хүрээ дуун дотор одоо хошин шогийн хэлбэр байж байгаа юм чинь. Гэвч бас нэг эстрадын хэлбэр шүү дээ ухаандаа. Тэгэхээр би бол 40-д 50-д оноод болж ярий л дахаа. Тэгэхээр 40-д оны анхны эстрад дуучин бол жамцын довдон гоё юм. Бөмбөрчин хүн. Яг бүх насараа бөмбөр загсан. Тэр хүн бөмбөрийг үнэхээр одоо нэг эзэмсэн шиг Монгол маягаар сайн эзэмсэн хүн байгаа юм да. Бөмбөрөөр тоглоод дуулах уу эсвэл Өөгөө ёо хөгжмөө хай өмнө гарч яа дуулдгийг. Хэнийг давдангаг дуусахаар өөр нэг хүн бөмбөр дээр суугаад тэгээд олон талын явьстай хүн байсан. Олон талын явьстай ч өөрөө дуу зохиод хүн байсан юм. Байлгчийн захиагаад их хөөрхөн дуу биш үү давдангаа. Өөр ши олон сайхан дуу бий. Байлгчийн захиа бол тухайн үед их дэлгэрчсэн дуу бий. Тэгэхээр ухаан довдонгой ихлүүлсэн юм шиг байна гэж би бодоод байгаа юм. Тэр үчир эстрад дуулна гэж мэддэггүй байсан юм чинь. Эстрад дууны хэлбэрийг ихлүүлсэн юм бол би цэргийн чуулгын цэргийн одоо дуучийн тэр үед бол цэргийн дуу таансны ансамбль гэдэг байсан юм да. Дуу таансны ансамблийн уран сайхан удирдч байсан Зэвгэ гэдэг хүн байсан. Хөгжмөн зохиолч Мохор Хоруу Зэвгэ гэж их сайхан хөгжмч хүн удирдах хүн байсан. 45 он цэргийн ансамблыг өмнө фронт давшуулсан хүн тэр хүн. Тий. Тэр хүний зохиосон нэг л учиртай байж гэж дуу байсан юм. Тэр Сингигийн шүлэг Зэвгэ гоо дуу. Тэр бол одоош дуулсан ерөө шин юм шиг сонсдно. Тим сонин дуу. Тэр нэг учиртай байж гэдэг дууг цэргийн чуулгын дуучин Хасват гэдэг хүн саяхан зорлол байсан одоо бий болов гэж бодож ийн яарам дээр. Тэр Хасватгаа дуулдаг цэргийн чуулгатай. Тэр их сонин бас их эстрад маягийн дуу. Тэгээ тэр дууг дараагаар нь Бирвага цэргийн үдээр хүчин бүр эстрад маягтай болгоод бичсэн. Аранжировк хийж байсан. Аранжировк хийсэн. Тийм юм байсан. Тэгвэл ийм ийм дуугаар л одоо хийж байгаа юм л да. За тэгэхээр тэр ч одоо солист дуучид гэдэг нэг олон нэртэй хүн байхгүй. Ер нь одоо нэг тусгайд нь зардаа тэрний концертэнд тэгж явахгүй шүү дээ. Ерөөсөө Арачо концерт л явна. Арачо шүгдэн 7-оос 9 хүртэл яваад 5 хүртэл завсарлаад 5-аас эхлээд 11 цагт дуусчдаг. Тийм байсан юм чинь. Энэ хооронд л одоо явахдаа голдуур ерөөсөө нийтэрээ л дуулаад байна. Бүх дуугаар нийтэрээ дуулна хоорондуур нэгтгэл нь яваад дуугаа дуудаад ингээд явах чинь цөөхөн хүн одоо гоцол дуулдаг биш. За тэр дотор ухаан Хятадчны клубын цоогор бадарч гэж эмхтэй байлаа. Их сайхан дуулдаг, олонч дуулдаг. Тэр чинь бүхэл концерттэй шүү хүн байсан. Тэгтээ бадарч шууд ангаар дуулахгүй. Нэг удаа бадарч шууд дуулаад, тэгээд нийтээр дуулаад, дахиад бадарч шууд дуулаад ингээд байдаг байлаа жишээ юм бол. За цэргийн чуулга явах тесэг хасват гоо дуулдаг, хин дуулдаг, лам гэдэг нэг алдартай дуучин. Амаргийн дуу анх биш хоёр дахь дуучин амаргийн дууны. Амаргийн дуу гэч нь бол хин дуусан. Хингүй анхан тэр биш гэдээ дуучин хүн дуу. Хөгжимчин хүн дуусан юм. Тийм. Айлт доомор тоглодог хязгаарын цагийн ансамблын хөгжимчин хүн анхан дуусан юм байл шүү дээ. А тэгээд хоёр дахь дуучин бол хамгүй, гурав дахь нь төмөр. Тийм. За тэгээд цаашаа тоо галдсан шүү дээ хаана. Тэгэхээр ийм дуучид ингэ дууж байхад бид нар бодохдоо тэр үе ч одоохон од гэдэг ойлголч байхгүй, солист гэдэг ойлголч байхгүй. Юу солист гэдэг үг байхгүй шүү дээ. Энэ хэддэг шүү. Яг одоо дуучин тэр дуулна, энэ дуулна гэж хэлждэг. Тэрнээс хөөхөн дуудаг. Ийм байсан цаг.
1940-д оноос ихтэй Монголын шинвийн хөгжим урлаг энэ үед өөрийн хүрээгээ тэлж хөгжсөөр байлаа. Төв театрт анхны найрал дууны хамт олон бий болж улсын оройд хоронд очин дуулдаг болсон юм. Тэгэхээр эстрад хөгжмийн эхний дуушдыг бол би ухаар нэгээр Довдонгайг, Хасбатгайг, Хамгайг, Зохиорчин хойд бол Саад Орж, Зэвгээ, Гол, Сайн Баяр гэдэг ахрж оринст байсан. Бас их сайхан дуу зохиодог. Тэр Сайн Баяр Гайг, ийм улсууд тэгээд Мөрд Орж Гай. Мөрд Орж Гай концерт чинь бол 46 он гэхэд чинь улсын зэрхийн хөгжим чинь Мөрд Орж Гай дууны бүхэл бүтэн концерт тоглодог байсан. Тэгээд тэр концертын дууг дуулдаг хүн нь Сингэ гэд нэг жижигхэн бороо хүүхэн байх. Жоохон бороо хүүхэн Сингэ. Сингэ бас нөгөө нэг дууч нь бол тэр үед отоогоор солист хүн бол нийтийн нэг дас хүн бол Хязгаарын цэргийн ансамблын дуучин Пүрүсрэн одоо энэ Дашвалдангийн Пүрүсрэн гавьяч үжигч. Энэ Пүрүсрэн чинь бас их дуулдаг байсан. Тугалч ингээл дуулна, хилч ингээл дуулна. Юу юу ч үдээ олон дуу дуулна. Шинэ сүлд дуурд дуулж байсан. Бэ дуурд одоо байсан. Дуурын анхны гостоочд ирэх шүү дээ хана. Тэгээд Дашвалдангийн Пүрүсрэн чинь одоо 40-од оны Аражвийн гол дуучин нэг. Улсын циркийн Сингэ бол бас гол дуучны нэг. Их таньдаг хүмүүс таньдаг. Яг тэр Сингэгийн хөхөө гэж нэг дуу байсан дуулдаг дуу. Мөрд Орж Гай хөгжим. Тэр хөхөөгөр одоо Сингэ их нэрд гарч ирсэн. Тэгээд бусд олон сайхан суврал дуугийн дуулдаг. Цөөхөн солисттэй. Боцлын дууны урлаг хөгжиж, бие даасан уран бүтээлийн анхны тоглолтыг ардын гүйцэтгэлийн тогтолмо анх хийжээ. Ардын дууг өөр хэмнэлээр найруулан дууж, хуучин байдлыг эвдэх ордлого хийж хэлсэн юм. Тэр үед одоо хөнгөн хөгжим гэдэг байсан уу? Дагшаа найрал хөгжим гэдэг байсан юм уу? Эстрад хөгжим томьёолоо үед ямар байсан та санаж байна уу? Тэр үед ер нь жаз хөгжим, хөнгөн хөгжим гэж хоёр янзаар хэлдэг байсан. Тэгээс дагшаа шин гарч ирээгүй. Энэ чинь бол Бадрагван 50 хэдэн он зохиосон томьёо. Тийм. Эстрад гэж бас хэлмэж хэлж мэдэхгүй. Сайн мэддэггүй байсан байх л да. Тийм учраас хөнгөн хөгжим, улсын циркийн жаз хөгжим л гэж хэлдэг. Тэгээ шианс хэттэшнийг дөрөнгө жаз хөгжим гэж хэлдэг. Элдв учир кино театрын жаз хөгжим гэж хэлдэг тийм цаг байсан. Ийм цаг байсан. Тэр та түрүүн сони мэрлээ шүү дээ. Одоо эхний үед бол давг осрго үед бол ерөнхийдөө ингээд нот хараа тавлчдээ. Би цогцолмоо готош ярьж ялаа давг осргоос ярьж юм тийм ээ. А сүүлд нь одоо юм үндэсний гэж хэлээ л дээ. Үндэсний хэмжээнд яг ийм анхны одоо тийм яг эстрад чиглэлээр зохиосон тийм зохиолууд нь одоо тэр цэргийн одоо үжигийн чуулга хавцаа нэлээн байсан гэж ярьж штэ та тийм ээ. Тэр үед нь одоо тэр химнэл нь ямар байх вэ? Ер нь ингээд таа бол залуу байсан хүнд бол ингээд сонсогдох уу? Нийтийн дуу гэж яриад штэ. Тэр доктор нэг арай нэг ингээд онцгой сонин дууралттай болоод эстрад хөгжим гэдэг чинь өөрөө дандаа шинийг бий болгодог, шинийг эрэлхийлсэн юм урлаг штэ тийм ээ. Тэгэхээр тэр үед бол химнлийн тухай ойлголт байхгүй юм шиг байсан юм шиг байна. Химнлийг бол одоо яг эстрад химнэл, жаз химнэл гэж мэдэхгүй. А тэгэхээр ер нь нэг тийм арай нэг өвөрмөц байдлаар дуулахыг л одоо эстрадын хэлбэрт оруулж ирсэн байл. Ухаан чирэх юм бол тохой сандмуудыг хайдуга дуулахдаа хин дойд даржгаа. Тэг дойд даржгаа гэсэн мэдээ чинь циркээс сураа. Аа энэ циркийн нэг юм сонин ритмээр дуулаад яхан ийм байдал оруулдуул зүгээр юм уу гэж бодож бичсэн байх. Тэр Довдонгойн дуулж байгаа ч гэсэн тийм хэлбэр. Тохой сандан чи бас тийм янзтай. Тохой сандан бол Галперин найруулсан. Галпер найс одоо жаазын мэгштэн хүн найруулсан учраас тэр бүр сонин байтаа. Тэгэхээр тохой сандан ингэ дуулж болсон юм чинь тийм тохой сандан ингэ дуулж болсон юм чинь бишээш сагсан самбай ингэ дуулж болсон юм чинь тохой сандан ингэ дуулж болохгүй яасан юм гэж дойд даржгаа үлдсэн байгаа бас юм юм оролдох хүн биш юм чинь тэгээд нөгөө зүгээр тохой сандан модондоо гэдээ дуулж тохой сандан модондоо гэдэг хүмүүс шигтэйхэн гайхаад нэгс шүүмжлээ тийм үгүй шүүмжилж байсан би наад сэдвэрүүсээ орох гэдэг л да хоёр байгаа одоо тэр нэгэсний ардын дуу эвдчихсэн шүү дээ тэр одоо реакц нь мэдээж хэрэг
одоо юу байхгүй шүү дээ. Нэг байхгүй эсэргүүцэх одоо дургуутсах тийм юм гарч ирсэн байж таа. Залуучууд нь бол жигжигэн дуртай хөдөлж явчихсан. А нөгөө ахмад болгох шиг ардын дуг эвдлээ. Энэ Европ хайд одоо ингэнэ ингэнэ гэдэг одоо сонин дээр бичижсэн явдал мөрл би. Тэгэхээр тэр бол эстрад луу одоо бас хөл тавих гэж оролж ирсэн орлогын нэг байна гэж би хувьд бодчихсон. Хоёр л буруу болон дан найрлуулчд олон хоолоогоор дуулж төвний зэрэгцээ дэлхийн сонгодог бүтээлүүд тоглогдож эхэлжээ. Тавиадон гэдэг маань юм юм хөдөлж ихэр. Тийм юм юм хөдөлж эхэлж байгаа. Өөрийнх нь бол өөрийгөө ойлгодог цаг эхэлж байгаа. Урд нь бол хүний юм дуурайс гээд харж сонирхоод байдаг цаг байсан бол одоо өөрснөө хийх гэж оролдох цаг чинь 50 онд эхэлж байна тийм ээ. Миний бодоход тийм санагдгий. Тэгэхээр 50-аад онд чинь одоо бас л эстрадын маань үндэс чиглэл хэвээрээ. Чиглэл байж байгаа. Чиглэл суурин байхгүй. А шиянсны жаз хөгжим байж байгаа. Ингээд хоёр жаз хөгжимтэй. А тэгтээ эстрадууд нэг хөгжиж өөрийн нүүр Монгол төрхийг олоогүй байсан цаг. А зүгээр хүний гадаадын юм бол хөгжимд нөө сайхан хөгжимд нь. Мөн тэр дотор цэргийн үдээр хөгжим бас өөрийн үүргээ гүйцэтгэх нь. Яг л цэргийн хөгжим бол тэр үед нийтийн бүжиг гэдэг одоо нийтийн таанс гэдэг их юмыг одоо ид явуулж байсан цаг. Та бүжгээр явдаг уу? Аа би бол одоо хөгжимдөө сууж идэх юм шиг. Аа сууж. Бүжгэлхийг хараад. Аа бүжгэлхийг хараад үлээгээд одоо уруудаа хавтал үлээгээд өнөө бүжгчдээ одоо үсэн ядандаа үндсэндээ гин яасан ийх юм олж яд суусан гин ингэж ядарч явахад ингээд өнөө төшөөс хөлс арчихад цөмөр бүжгэлээд байдаг. Их дэгтэй бүжгэл нь монголчууд чинь. Яасаа танг бол цөмөрөө нэг тийш вайс бол бүгд эргэлт нэг тийш. Яасаа тэгээд одоо падиспан бол бүгд одоо ингээд тойроод бүжгэлэх шиг нэг хүн буруу бүжгэлэх шиг хөгжим зогсчдаг номтой. Хаа бас л зогсооч таа мөн тийм соёлтой байж тээ. Өнөө бүжгэжээ суулчих. Ой хин бэ юу вэ гэдэг ингээд чиг нөгөө буруу хийс суулчих башуухан доош хараа. Тэгээд дахиад эхлэх чинь яг л цөмөрөөр нэг урсгалаараа. Падикатор гэдэг ухаандаа ингээд дөрвөлөө хийдэг бүжиг байсан байх. Тэгэхээр монголчууд бол хоёр хоёулаад хийдэг байсан. Тэгтэл тэрний шиг ингээд гар ишээ ингээд цөмөр бүх хүний гар ишээ хөдөлдөг. Бүр янзын сайхан бүжиг соёлтой бүжгэлдэг байлаа манайхан. Тэгтэл энэ бүжигч нь бас л стратегийн нэг хэлбэр шүү. Тэгэхээр цэргийн үдээр хөгжим бол өөрийнхөө хөгжим жоо ямарч гисэн тэр нийт түгэж байсан одоо стил ирээч гисэн бас жаз одоо стратег хөгжмийн үндсийг тавилтсан юм байх. Нэвтрүүлгийн энэ дугаард оролцож байгаа урлагийн гоё сэтгэлтэн хаян хэрваа бол төрөлхийн авьяаслаг уран бүтээлчин хөвд Монголын хөгжим урлагт асар их хийсэн. Төвний дотор Монголын эстрадын урлагийг хөгжүүлэхэд гаруй оролцсон зүтгэж явсан манай рок поп хүний дунд нэр хүндтэй Ахмад Өрөн бүтээлч юм аа. Хамаа аав гэж хин гэж юм байсан байга. Миний аав чинь Хөсгөл аймгийн уугуул Эрдэнэ болгон сумын уугуул Банцрын Пүрвчүү гэж цэгийн хөгжмийн 1932 онд Лиалны удирдсан дээд курсыг төгссөн төгсөгчдийн нэг. Тийч 10 20-од хүн төгссөн юм байна. Тэр төгсөгчийн нэг цэгийн хөгжмийн Ахмад Өдөрдаач. Тэгээд 1940-од оноос бол одоо тэтгэл гартаа 54 оны хүртэл цэгийн хөгжмийн ерөнхий байцаагч одоо Өдөрдаач нь хийжсэн хүн шүү дээ. Тэгэхээр би бол багаасаа хөгжмөр одоо амьсгалж хөгжим л одоо өглөөш бүрэгээр сэрж оройч бүрэгээр унтчихсэн хүн шүү. Цэгийн хөгжмийнхэнтэй их татна харьцаатай. Тэгээд ер нь цэгийг үзэх дуртай өөрөө. Тэгээд бидний дагуулж хүүхдүүдээ дагуул хоёр хүүхдтэй байсан тэр үед манайх тэгээд миний дүү том дүү байж ирсэн юм чинь. Тэгээд бид хоёрыг дагуулад цирк үзнэ. Цирк үзэх сайхан байт юм гээд ингээд явдаг хүн байсан. Гэхдээ би зөв хань зүгээр эстрадын хувьд ямар хадлалтай байсан мэдэхгүй. Шинээр гоцлол дуучид төрөн гарч ая аялгуу дуу зохиодох хүмүүс олноор уран бүтээлэн хийх болсон юм. Нийтийн бүжиг сэтгэлийн хөгжиж төвнийг дагсан жаз хөгжмийн хамт олны тогтох ур чадвар урын сан ойдсаар байсан байна. Первая багшига эстрадын нэгэн тийм мэдрэмжтэй хүн байсан гэж боддог. Ягаад гэвэл аль 50-аад оны ихэр 50-аад оны бишээ 40-аад оны сүүлээр бичсэн хөгжим дотор надад тэр ийм л учиртай байв
нэгэл учиртай байд гэдэг дууг эстрад маягаар болгоод бичсэн. Өөр хэд хэдэн дуунуудыг Бирваг Шанхан ерөөсө цэргийн хөгжмийн удирдлагч нар хоёр хүн эстрадын мэдрэмжтэй хүн байсан гэж боддог. Нэг нь Бирваг багш маань, нөгөөх нь миний анхны багш Гончхийн таван зэрэг гэж хүн байсан. Одоо энэ хөгжмийн зохиол Цэрэн дөрж Гондүү. Тэр Гончхийн таван зэрэг бас хөөрхөн аринж рокын өөрийнхөө хөгжмөд. Тэр бас Монгол дуунуудыг одоо бодож байхад одоо энэ ширүүн борооны өмнөнтэйг их эстрад маягтай бичдэг өөрөө сайн хөгжимч хүн байсан, нарийн бүрийч хүн байсан чинь. Тэгэхээр энэ хоёрын л одоо бичдэгээр би цэргийн хөгжмийнхэн дотор эстрадынхны эстрадыг би болсон хүн бол энэ хоёр юм байна да, анхдагч нь гэж боддгийн. Эний дараа бол Сандык Сүрэнгээд бус дуусууд байсан да. Нэг юм юм. А нөгөө юм энэ жаз хөгжмийг одоо түгээсэн бас гавьяатан байх юм аа. Энэ манай соёлын түүхэн дотор нэр нь дурдсан байнд Ло Лусан Балдан гэж. Аа за. Лусан Балдан гэж нэр их гардаг юм. Чиркийн хөгжим анхны хөгжимчин байгаад тэгээд дараагаар нь тэр үн чинь юуны шиансны чаач хүсмиг байгуулж бүрэн хэмжээний жаз шүү бүрэн хэмжээний жазыг байгуулж өгөөд дараа нь Элдэг Бачрын кино театрын дэгд одоо тэр нийтийн бүжгийн зориултай жаз хөгжим байгуулад дараагаар нь Баярлагын соёлын ордны жаз хөгжим байгуулад ингээд энэ тэнд ингээд юм байгуулж өгөөд явсан байх тийм бас их үр одоо их жазын мэдрэмжтэй тэрэндээ их оронч хүн байж л дээ Лусан Балдан гоё би одоо бодгийн энэ бас дурсмаар ярьж ямар хүн байт юм байна да. Ер нь бол энэс өмнө бол их дурсагддггүй байлаа шүү дээ. Үгүй шүү дээ. Ер нь үгүй тийм. Бас бид нар ийм түүхэнд одоо энэ хөгжмийн түүхэн нэгэн ярьж байгаа юм чинь тиймэрхүү хүмүүсээ бас дурсах зүйтэй л дээ хоёроо тийм ээ. Та одоо тэр үе бид нар бол залуу үе мэдхгүй шүү дээ. А зүгээр Элдэв Очрын нийтийн бүжиг бол одоо намайг одоо таны хэлдгээр анх хөгжим сонс мэдэрдэг болоход л явж лээсэн тэр үү шүү. Би одоо санд Элдэв Очрын гэж яг хөөх ингээд нууцаар ороод үзсэн. Тэгин шүү дээ. Эхлээд бас их юм хийж ээжээ. Төрхийн жаз мэдрэмжтэй хүн бол манай Лавааны Доржгой байж, Лаа Дорж гэдэг. Миний төрөний хэлдэг Сандив Доржийн Сайн Баяр гэж Монголын анхны Найрал Баян хурчтын нэг. Одоо манай анхны Найрал Баян хурч нь Гонсомлаа гоё юм байна тийм ээ. Чимэд Доржгой юм байна, Төмрийн Чимэд Доржгой. Тэгээс Сайн Баян юм байна, Сайн Баяр гоё юм байна анхных чинь. Тэгээд дараагаар нь одоо хин байдгийг тэгээд цаашаа явж байгаа. Тэгэхээр Баян хуурч, Найрал Баян хуурч хоёр өөр бас. Тий, Гонсомлаага, Чимэд Доржгой, Сайн Баяр гоо нар бол Найрал Баян хуурч. А Лавааны Дорж бас манай Бүдүүн Дамдаа. Тийм ээ. Тий, Дамдсрунгаа. Тэгэл одоо энэ Гомб, Баяан Гомб гэж ядартай юм бай, тий. Тэднийс нь бол юу? Бас Баян хуурч зүгээр Орос Баягийн Баян хуур. Энэ үед Мөлдөрж, Гончгсомлаа, Дамдсрунгийн бүтээлүүд цогрон гарч Тэдний араас Сайн Баяр, Зэвгэ, Дэрва, Чимэд Дорж, Лаа Дорж зэрэг авьяаснууд зохиол бүтээлэн хийх болж, Дуучин Хасуут, Сэнгэ, Хам, Сүрэн Хорлоо, Пүрэвсэн, Дорж Давг, Дойд Дорж нарын дуу хоолой олон нийтэд танилцуулж, Монголын дуу хөгжмийн ертөнц шинэ амсгалаар амсгалж байна. 1943 онд одоо би чинь 8 настай байж тээ. Нэг зөвлөлтийн концертын хэсэг манайд ирж тоглосон. За ямар шоу сэшн мэдэхгүй. Тэгсэн чинь тэн дээр одоо 3 хүн тэр юм да одоогөр ярих юм бол 3 хүн гарчид 3 хоолойгоор дуулж байгаа. Гэхдээ тэгсэн чинь ингээд сонс одоо миний хувьд сонсох. Хачин сони юм сонсог. Хачин сони гэдэг нь 3 хүн 30 хүн шиг дуулж бас болдгоо. Гэж батгаад. Тэгээд би ааваас асуулаа. Гэхдээ энэ 3 хүн дуулж байгаа аа ягаад ингээд энэ олон хүн шиг дуулж байгаа юм бэ гэсэн. Аа миний хөө энэ гармони гэдэг юм байт юм аа. Гармони гэдэг юм сохтэйг тэргээр бичгтэл ингээд дуулдаг юм. Тэр чинь тэр ан гэж үг мэдэхгүй аавч мэдэхгүй биш мэдэхгүй шахав. Гармони гэдэг юм аа гэхдээ би одоо бодож байгаа юм. Тэгээд гармони гэдэг юм олж дарах юмсан гэж би дарддаг юм гэж бодож байна. Гармони гэдэг юм шинэ. Тэрнийг олж нэг хөгжимд ч үсэх юмсан гэж ухаантай бодож ирсэн. Тэгээд энэ чинь 43 он шүү дээ. Тэгээд 49 онд би гармони курс анхан 14 настай байхдаа Бирва багшаар заалгаж анхан үзсэн. 43 он чинь монголчууд хоёр хоолойгоор дуулах өөр мэдэхгүй шахав. Тэгээд яг Дорд тавхгүй нэг хинтээ юм бэ хоршоод нэг дайсны хэрхэн
цахав гэж юу нэг сонь нэг ялхав гэж хэлдэг. Тий. Тоо хань хоёр хоногоор дуулаад араачаар дуулж исэн би мэднэ. Тэр хоёр хоногоор дуулж яхад нь би одоо энэ хоёр алдчихв зөрчихв гэж бодож исэн учиртай юм байгаа. Тий. Дордовхой шо санхны хоёр хоолоогоор хоршин дуулахыг сонсгосон юм шүү монголчууд. Сонь юм байна. Тий. Тэгээд 43 оноос хойш ингэсэн юм чинь театрын арилдууны үндэс бол 45 он тавигдсан гэж явдаг юм байна тий. Түүхэн дээрээ. Тэгэхээр 45 оны хүртэл монголчууд ерөөсөө дан хоолой хөгжимтэй монодицкийн хөгжимтэй ардын хөгжмийнхаа уламжил дээр үндэслсэн өөрийн дуутай явж байгаа. Тэгэл 50-д оноос л монгол хөгжим чинь нөө өрнөдийнхаа сэтгэлгийг өрнөдийн одоо гармоноор хөгжүүлж эхэлж хөтлөгөө эхэлж байна да гэж би бодож ирсэн. Оны ихэр нөгөө дэлхийн залуучууд оюутны их наадмууд тийшээ яваад бас нилээ юм бас тусгасан олж ирсэн байна. Олж ирсэн байна. Урд нь сонирхдаг байсан бол одоо хийх гэдэг болсон цаг чинь 50-д онд эхэлж байгаа юм. 50-д он бол манай бүх юмны ер нь өрнөлийн үе байсан. Биеийн тамир спорт ч гэсэн одоо дээшээ гарч ирлээ. Тэгэл хөгжим, дуу хөгжим, яруу найраг энэ бүх юм чинь 50-д оноос л их хөдөлгөөнд орлоо шүү. Их хөдөлгөөнд орж байгаа. Их хөдөлгөөний замда. За тэгэхээр энд бол ямар юм нөлөө болсон гэхээр миний хувьд бодоход энэ одоо тэр үед өргөн төмөр зам гэдэг байсан юм да. Манай одоогийн Монголын төмөр зам. Улаанбаатар төмөр зам гэдэг байлаа. Энэ Монгол энэ өргөн төмөр зам тавигдсан юм бол энэ манай соёл бас хэдийгээр тээвний хэрэгсэл мөртөө энэ юу юу гэхээр харилцааг хурцгасан байх шүү. Тэг л харилцааг тий. Тэг бас тэгж удаа яруу. Төмөр замыг дагсан Монгол гэж бас байна. Тэрийг дагсан соёл одоо уламжлал биш үү тийм ээ. Тийм зүгээр ингээд поезд яваад байгаа юм шиг мөртлөө асар их одоо тийм нөлөө үзүүлдэг тийм ээ. Тийм соёлыг аваад ирд юм байна да. Өөрийн ихгүй дагуулад ирдэг. Тэнийг чинь дагсан тэнд ажиллаж байгаа тэрний орчинд байгаа уусууд чинь аргагүй тэрийгэ дагаад бас хөдөлгөөнд орж эхэлт юм байна. Тийм зүгээр нэг суугаад байдаг нөхөшний нүд талын нүдлчин амьдрал маань өөрчлөгдөж ирж байна тийм. Хөдөлгөөнд ороод төмөр замтай холбоотой би бас урлагийн их өөдөө гарсан гэж боддог. Ягаад гэвэл 1949 онд 50 онд юм байна. 49 он төмөр замд нэгдсэн 11 сарын 5 чөлөө ерөн бактерийн баярын өмнөх нэгжсэн шүү дээ. Улаанбаатар анхны галт тэрийг ирээд одоо ингээм том юм болоод ингэж ихэлсэн. Тэгээ энэний дараа энэтэй холбоотой төмөр замын тухай дууны уралдаан зарсан байна. За. Аа тэгээд одоо олон 12 ирсэн байх ирсэн юм гинлээ. Тэгээд уралдаанд мөрдөрж байгаа дууш нэгдүгээр байр ижлэг юм шүү ганц зам чинь. Нэгдүгээр байр шижлэг юм аа. За зүгээр ер нь бас ихний 2-3 дугаар байранд орсон байх. Эхэнд нь нэлээд том одоо найралд орсон санагдаад байх юм. Төмөр замын тухай нэгдүгээр байранд нь ач холбогдлын тэр үгэн тийм байсан байх л да бодоо. За ингээд ганц зам гэдэг дуу гарч ирлээ. Ганц замыг анхан хоороор дуулж байгаагүй. Анхан хайдугаар дуулсан юм. Хайдугаар симфони найрал хөгжимтэй одоо бөмбөр ногоон шатсан элдв очирт босолж тоолно. Тэг төв шатар орсон. Төв шатарын элдв очин чинь тэр киноны заадаг ингээд тайз маягаар засаад тэгээд улс шин байрын концертыг 50 онд тэнд хийжээ. Тэгэхэд хайдуга одоо вокалаар ганц замыг дуулж байгаа юм да. Вокал хоолойгоор. Би бас их гайхаж байна. Би бас ингээд дуулж болдгоо орос хүн шиг гэд. Тэгээд гарч ирээд би ааваас асууж байна. Гаавын хайдуу гэдэг хүн ямар сайхан дуу тийм яах дэр ингэж болсон аа миний хөө энэ хоолой тавиулах гэж юм байтгийн хоолой тавиул юм сорсон хүн юм тийм энэ хайдуу гэдэг хүн сайн дуулна энэ их олон жи сайхан дуулах юм байна. Хайдууга одоо 43 хонд нэг анхны нэг тэмцээн болсон юм а да тэр нь төрүүлсэн гэж ярьж ирлээ. Тийм гоо ярьж ирсэн. Октябрын 25 жилийн ой зориулсан 26 жилийн ой зориулсан уралдаан болсон юм байл. Тэгээд нийтийн дууны уралдаан зарж хайдуга шин тэн дээр чамайг үдий дуулж. Тэгээд нэгдүгээр авч 1500 гэдэг л төгөргөө шагнуул. Хачин баян болсон гэж өөрөө ярьдаг шүү дээ. Манай хөгжмийн холбооны хөгжмийн сохирчин холбоог
үндэслэн байгуулсан хүн. Тэгээд одоо 20 гаруй жил одоо авч явсан шүү дээ. Тэгээд бидэнд ингэж хэлдэг байсан ялангуяа сүүлийн үед. Та нар яагаад одоо энэ ухтуур айлсамтай одоо өгч орсоорынхын бацаатагтай дуу яагаад хийдэг юм бэ та нар? Хийж байгаач энэ ухтуур айлсам гэдэг нь их ач холбогдолтой. Дууг их өрнүүлж өгдөг. Их одоо элитний хувьд урагшлуулж өгдөг шүү дээ. Та нар яагаад цаатагт ашигладаг юм гэж бидэнд ярьдаг байсан та. Тэгээд тийш яагаад бид нэг шигээс нэг шигээр гаргаад тэр өнгөрсөн. Тэгсэн тэр эмнэлэг тавьчих надад ярьж байгаа. Чи миний чамайг үдийг ямар дуу гэж боддог? Оо сайхан сайхан. Сайхан дууштай. Сайхан сайхан гин шүү. Йоо тажигнор юм. Ясоо юм гэж. Чи дутагтай мэдэх үү гэж. Тэгээд бодоод байсан би ямар дутагтай юм чинь. Ха чи сайхан дуу гэж би мэднэгээ хэлчихтэй зэрэг дутагтай хэлчих чадахгүй. Мэдэхгүйгээр хэлчихтэй зэрэг хайшиг. Гэхдээ юун дутагтай байдгийм багшаа гэсэн. А тийм баг. Тэг чи заатагтай дуу байхгүй юу? Энхэ талдаг дуу. А би бол юм мэдэхгүй байсан. Би ихэнх дурак байсан юм чинь энхэ талдаг хийсэн. Хийсэн байгаа юм да. Бас тэг болгоцсон байгаа юм. Тэг та нар бас дараа тууж байгаа. Та нар бас хатан шүү гэдэг. Сонсоо хаваагүй яа. Тэгж ярьж ирсэн. Тэг одоо ингээд хөвчтэй да энэ болохгүй дээ. Зөв ер нь бол миний энэ дуу чинь заатагтай дуу юм гэж хэлсэн шүү. Тэгэхээр энэ ч гэсэн Монголын хөгжлөд 43 он шүү. Монголын хөгжмийг мэдлийн хувьд бас нэг алхам уршлуулсан даа шүү. Тэр үедээ л хон Монгол ялангуяа ардын дуу 4.3 дуу баг байдгүй. Ер нь Монгол дуу 4.3-ын нэг шинж тэм биш л дээ. Монгол дуу шинж биш юм байна. Яг хав баруун Монгол дуунд байдаг л ер нь яг хав Монгол дуунд мэрс сэр байхаас биш. Нийтлэг биш. А голсондойгоо бол орчин үеийн одоо вайс 4.3 дууны ихийг тавьд өгсөн шүү. Тэгээ дараагаар нь тэр замаар нь одоо яваад хон бервагва удаан байс одоо намын шин тийм ээ. Айгаад хоног сайхан сайхан юунууд дуунууд хийдэл тэг. Тэр голсондойгоо Монголын хөгжимд орж ирэхдээ л өөрийнхөө нээлтийг аваад ороод ирсэн байж. Новаторст байгаа. Шин юм шүүд оруулж. Тийм шинчил хийгээд яваад ирсэн байна. Тийм сайхан юм. Тэгээ энэ бүхэн бол 40-50 он 50-аад оны Монголын хөгжмийн гол шинж юм. 40-50-аад оны үед Монголд өргөн төмөр зам тавигдж, уран бүтээлчид дэлхийн залуучуудын хэдний наадмуудад амжилттай оролцсон зөвлөлтийн уран бүтээлчдэд тоглолт хийх энэ олон хөл хөдөлгөөний дагаад дуугчлийн пянз орж ирсэн хүмүүсийн соёл боловсрол ахын хүрээнд өөрчлөлтүүд орч энэ чухал дуу хөгжмийн шинэ хэмнэл санаа өгөхийг бүтээлүүд орч байсан нь манай рок попын хөгжлийн түүхэнд тодорхой байрыг эзэлдэг. 42 онд Ярамгийн Ерөнхий сургуулийн лагерийн хөдөөгөр томоо дүнсэн байшин байх. Тэр дүнсэн байшинд одоо гол соёлын арга хэмжээ явагдан л да бүжиг өн одоо хянуугаар нь бүх юм болдог. Тэнд тэр Ярамгийн хөлөвт цэргийн үлгэр хөгжмийн том концерт болсон. 42 онд шүү. За тэр концертэнд дэш одоо Монгол анх удаа Бисе дуурлаа, Гилинг дуурлаа, тэгээд хин ч байсан да Моцарт дуурлаа одоо нөгөө Моцартын миний юу лээ Мамунашир гэдэг манай өнөөдөр сонд дээр их оновчтой хөөрхөн жишээлсэн байна дээ. Моцартын Мамунашир гэдэг шиг одоо Туринский марш шүү дээ. Нэг Орондо тэр одоо дуурсан. Тэгээд олон сайхан хөгжим дуурсан. Тэр концерт бол бас л одоо манайх нэг манай хөгжмийн сэтгэлгээг бас л урагшлуулж ирсэн ба шүү. Тэр 42 онд цэргийн хөгжмийн зөвлөх одоо сурагч юм да сурагч гэдэг байсан юм. Сурагчаар Роман Иршитняк гэдэг хүн ажиллаж ирсэн хорондоо хүн. Тэр Иршитняк бол их ухаалаг хүн сонин хүн манайд эрэхтэй бүхд бүтэн одоо пянзны цогдуулахтай олон одоо төрлийн жижиг одоо хөгжмийн жимсгүүд авталсан байгаа. Ян жанз юм флексатон гэдэг одоо ингэж юугаар ийм модон ийм дамраар цогтөг одоо ийм одоо одоогор бол одоо хөрөөгөр хөгжмдөг шиг тэгэл одоо нэгэн төмөр цогтөг хөгжим тийм хөгжим тэгэл олон янзын сонин авталсан тийм хөгжим авцаа. Тэгээд тэр хүн чинь 1942 онд цэргийн ансамблын Боомор найрал хөгжмийг байгуулж өгсөн юм шүү дээ. Бүр өөрөө удирдах. Миний ойлгож байгаагаар бол Америкийн джаз,
Европын буюу Оросын джаз гэж хоёр том стандарт нь. Тэгэхээр манайх бол Оросын джаз школтай ус. Манайхан бол. Тэгэхээр манад бол аль аль нь орж ирээд ирсэн байгаа тийм. Тийм аль аль нь орж ирсэн тийм. Гэж Америк хинчм хөгжмдөө Америк юм гэж мэдхгүй. Тэгээ Европ юм л гэж бодож байгаа тийм. Тэгэхээр бас ийм байгаа л да тийм ээ. Манайх бол джазыг бол нэг тийм хөрөнгөтний хөгжим гэдэг нь одоо үзэс сурлын хувьд ялгаж ойлгоогүй. Циркийн хөгжим гэж ойлгоод байсан юм ер нь. А цирк ийм хөгжим байх хэрэгтэй юм байна гэж бодоол. Тэгээд өөрөө их бод үзэс сурлын хувьд сонон сайн бялдсан юм шиг байна. Оруулцсан явтал. Тэг их сайн болсон байна тийм. Юу одод од гэж байл ойлголт байваа тэр үед ер нь та. Юуш байхгүй. Юуш байхгүй. Ер нь бол сайн дуучин. Тийм. Сайн дуучин гэж ярина одоо. А сайн дуулдаг шүү. Төдийн бадарч мундаг дуучин гэж ярина. Тийм. Одоо өдөр тавгүй мундаг дуучин сүрэн хорлоо гэж бас их алдартай байдаг. Төвийн чинь сүрэн хорлоо гэж хэд манд жилс үе. Ер нь бол би бодож байгаа миний страт хөгжим гэдэг бол аль ч арт түмэнд байдаг урлаг юм. Тэр тухайн үеийн тол гин үнсээ сэтгэлгээнд нь тусдаг тусгал юм байна шүү дээ. Тусгал тийм. Ийм учраас бид нар бол страт хөгжмийн тухай ярихдаа ер нь но хамгийн дэлхийн шударга улстай гэж төрийнхөө дуулалд дуулдаг шиг ингэж ялгахгүйгээр тэр шударга шударгагүй хамаагүй ямар соёлтой юм юуг одоо эрхэмлдэг юм гэдгээр нь л үнэлэх ёстой юм биш үү манайд бол жаас хөгжим үнэхээр 40-д оноос эхэлтээ их нэг зүв байсан их зүв хэлсэн тийм байнд гэж боддоо Эстрад урлаг хэмээх ойлголт хүмүүсийн оюун санаанд орж иж, Европ Америкийн джаз хөгжмийг сонсох, тоглох болж, өөрийн гэсэн Монгол аялгуу найруулга өгөх джаз хэлбэрийн зохиолууд гарч манай шинэвийн хөгжим зам мөрөндөө орж ирсэн юм аа. За, эхмэлчтэй өнөөдөр бид хаяр уугатайгаа олон сонин юм одоо хаяр уугаа сонсож байна, дуулж байна. Ер нь бол манай энэ цовралд бол байнга оролцох юм байгаа. Ингээд одоо бид хэд хаяр байгаа 50-аад он руугаа шилжих гэж байгаа. Тэгэхээр танаас одоо бас зөвлөгөө авах болно. Бас нэвтрүүлэгтээ өрөх болно. Ингээд энэ нэвтрүүлгээ хүндэрлээ гэж бодлоо. Дараа олцлаа. Баяртай.